Зураг авахулжсэн PC Gaming байгаа. Айгуу тэрний зургийг очиж дарахаар боллоо. Дахиад шинэ салбар нээж байгаа юм. Камерын хөлөө авцсан, камера авцсан, өргөн өнцөг байна байна. Батарейнуудаа шалгацсан. За бэлэг өмсөн, лаг өмсөн. Тэгээ сүүлийн PC тоглоомын газар очиж ирнэ. Айхтар болсон л дээ. Зүйлтэй тэр дандаа л нэг компьютер нь 10-аас дээш сая төгрөгийн дандаа RTX 5000 сэр мэртэй. Дорамын театрын хашаагаар ороод Toyota Tower-ын нэг давхарт. Тэр өндөр барилгын нэг давхарт. За бүр ингээ яваа орч яа юм бол. За энэ харагдчих штэ. Янзын бооц. За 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 орё. Ямар шухан юм бэ? Па. Бас л солиотой. За сайн бацгаана уу? За сайхан том байна шүү. Энд та хичнээн компьютертэй орчин үеийн PC-нүүд нь бас л гоё болчихжээ. Дотор засал масал энэ төр бол кино байгаа шүү дээ. Бас ч гоё кондишн агааржуулалтын систем энэ төр бас тасархай шүү. AMD Ryzen 7 9800 XT 3D Asus Prime яс яасан гинэ солиотой үзэлтүүд байна да. Тэгээ VIP там байна дээрээ. Хөөх. Өө за бүр ингээд аа. Аа бас л том биш шүү аа. Нүсэр юм аа. Янз. За нэг иймэрхүү л болж байна. Да сүүлийн PC game тоглоомын газрын төвөд солиотойгоо болчихжээ. Анд ер нь гэрлүүдийг нь асаач хараа. Тий, ер нь нэг ойролцоо ямар гоё юм бэ. График карт нь хэд гэж явд юм. Энэ дээр ихтэй график карт нь 5070 Ti юм шүү. За энд стрим өрөө гэж шүү. Ариун нэгдэг байгаа юу? За за. За ийм сайхан том PC юм байна да. Нийтдээ одоо ингээд хэд вэ? Нийт 1 2 давхар нийлээд пүү 285. Орчин үеийн 0 мол бас л гоё болсон уу? Яас ч гоё 0 томт. Ингээд ер нь тус тусдаа таваараа суучдаг өрөөтэй юм байна те эдгээр чинь. Өөдөөдөөсөө бас харсан шилэн байгаа юм. Аа, ингээд цаатлаасаа. Оо за за. Дотор засал интерьер тогтчлт бол бас таалагдж байна. Янз. Янзын том юм нэ чи. Бүтэн жил үү? Энэ одоо нэг компьютерийн PC-ийнх нэг юм багц одоо юу н хэд өгнө ойролцоогоор. Энэ 15 сая. ингээд үү? Одоо нэг юм сет гэсэн үг шүү дээ. Тэгээ сандал мандалтай. Яа, 15 сая. За л нэг цагийн үн 6000 төгрөг. За VIP нь 8000 төгрөг. Stream room нэг цагийн 12000. Бас байрал майрал бас гоё юм биш үү? Дараамын театрыг хашаарахаа орж ирээд нэг давхартай. Агааржуулт энэ төр бас солиотой байна. За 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 зураг авъя та. Аа яг зүгээр нөгөө заал гэдгээр нь хайлт оруулаад явчих. Тэгээд нийт массаар нь заалыг нь таллаас нь авчи. За яг оруулсан ч олон байна. За ингээ хоёр давхарлуугаа бас. Бас л гоё маус энэ тий. За keyboard бас юм ямар ч гоё болцсон. Хоёр давхарт нь гарч ирээд зураг авсан чинь хэсэг нь амар гоё. Өстө хамгийн гоё өрөөнд нь ороод ирлээ. Монголцын логотой. Ингээ 5 5-аараа өөдөөсөө хардаг юм байна. 10 комп. 19 VIP өрөөтөө. Дотроос яг монголцын өрөө нь бол хамгийн том. Янзын гоё цэлгэр юм байна. За цэвэрэн зураг аваад дуусчлаа та. Энд бас нэг гоё лого байгаа. Тэгээ монголцын. Энийг нь бас За загарч дөрөв нөр дээрээс нь ганц хоёр зураг авчи. Тэгээ боллоо да. За яхахаа нөгөө цүнх юмнуудыг аваад өгч. Дотор зургийг нь ханд дуусчлаа. За зураг дууссан. Янзын гоё том PC гэн байна. Нийтдээ бараг 285 бар 300 ватт компьютер байна. Үзүүлэлт дээр тасарсан юм. Явж эдитээ нэг ялцуулаа. Гурван минутанд гэртээ ирж шít. Зам өстө гоё байна.